Монголчууд нийгэм журам давшин орсон нь номноос бэлтгэв. Боловсрол телевиз Мансуудар хэвлэлийн газар хамтран хүргэж байна. Хоёрдугаар зуун бол Монголын түүхэнд олон томоохон үйл явдал өрнөсөн зуун. Энэхүү нэвтрүүлэг нь 1924-өөс 1959 он хүртэлх монголчууд социализмын хэмээн нэрлэгдэж суурин иргэншил амьдралд хүч төрөн орж ирсэн нүүдэлчин ард түмэн хувьсан өөрчлөгдөх эхлэл тавигдсан чухал үеийн нийгмийн байдлыг өгүүлэх болно. Нийгэм журам тогтоох үеийн Монголын эдийн засаг. Улсын төсвийн дийлэнх хувь нь 1940-од оны ихэнх үе хүртэл мал аж ахуйн татвараас бүрддэг байлаа. Малын татвар хураахдаа гол төлөв хөрөнгө чинээг нь харгалзан ногдуулж байлаа. Мөн шинжлэх ухааны эмнэлэг суурилсан мал эрүүлжүүлэх ажлыг эхлүүлсэн нь дан ганц тоо толгойн өсөлт төдийгүй улсын төсвийн орлого бүрдүүлэхэд чухал үүрэгтэй үйл явдал болсон юм. Мал аж ахуй төрийн бодлогын цөм болох нь 1921 оны намраас эхлэн Монголын төр мал сүрэгтэй холбогдох зарим шийдвэр гаргажээ. Мал сүргийн эрүүл мэндийг хамгаалахад анхаарч уламжлалт ардын эмчилгээний хамт орчин үеийн мал эмнэлгийн шинжлэх ухааны ололтыг ашиглаж эхэллээ. 1923 онд засгийн газрын шийдвэрээр сангийн яамны дэргэд мал эмнэлгийн хэлтс байгуулж мөн оноос эхлэн зөвлөлт холбоот улсаас малын их бага эмч нарыг урьж удаан хугацаагаар ажилуулах болсон юм. Мөн 1924 оноос эхлэн мал эмнэлгийн ажилтан бэлтгэх төрх курс нээж улмаар түүнийг байнгын сургууль болгожээ. Ингээд 1928 онд анхны 28 бага эмчийг төгсгсөн байна. Түүнээс хойш дотоод ба гадаадын малын их бага эмч нарыг тогтмол бэлтгэх болсноор мал эмнэлгийн салбарын тооч байнга нэмэгдэх боллоо. 1924 онд мал эмнэлгийн газар дөнгөж 4 байсан бол 1931 онд 39 болж 100 гаруй их бага эмч ажилтан ажиллаж байлаа. Ийхүү 1931 он хүртэлх үед Монголын мал сүргийн эрүүл мэндийг сахин хамгаалах бодиттой нөхцөл бүрдсэн юм. Ингэснээр мал сүргийн тоо толгой тогтвортой өсөж байлаа. Нэвтрүүлгийн хамтрагч Мансуудар хэвлэлийн газар. Мал сүрэг ба албан татвар. Ардын засгийн ихэнх үеийн мал аж ахуйн татвар нийт аж ахуйд адил хэмжээтэй ногдож хараахан чадахгүй байлаа. Тухайн үед данс тооцоо ашигладаггүй, боловсон хүчин дутагдaltaй, цэвэр металл мөнгө ховор байлаа. Энэ шалтгаануудаас болж мал аж ахуйтнаас хураах татварыг бүрэн цуглуулж чадахгүй байсан юм. Нөгөө талаар аж ахуйтныг малынхан тоогоор хэд хэдэн анги болгож татвар хурааж байсан юм. Өнгөц сархад адил тэгш мэт боловч малын тоон адил байхад ам бүлийнхэн тоон өөр, зах зээлд ойр хол гэх мэтээр харилцан адилгүй нутагдж байсан зэрэгээс шалтгааж байв. Ийм учраас төр засаг мал сүрэгт ногдуулах татварын хэмжээг ойр ойрхон өөрчилж байсан юм. 1927-оос 29 онд ч аж ахуйнуудын хөрөнгө чинээний бүлэглэлийн бүтцэд нэлээд өөрчлөлт орлоо. Энэ нь Коминтерний завраар баян ядуугийн зөрүүг багасгах замаар дундажлах бодлого хэрэгжүүлж байсантай шууд холбоотой юм. Зүүнтний нуглава хөрөнгө хураалт. – 1928 оны сүүлээс 1932 оны дунд үе хүртэлх үеийг зүүнтний нуглаа хэмээн нэрлэдэг. Энэ үед намдрын удирдлагад гарсан зүүнтнүүдийн бодлого, үйл ажиллагаа манай улсыг нийгэм эдийн засгийн амьдралд ялангуяа мал сүргийн тоо толгойн өсөлтөд сөргөөр нөлөөлсөн билээ. 1929 оны дундуур
ардын өв ба жавын хөрөнгө малаас хураах албан татварыг нэгтгэн явуулах тухай төр дүрм батлав. Тэмээг дунджаар 80 төгрөг, адууг 26, өхрийг 32, хоньыг 5, ямааг 3, цааг 7, илжгийг 7, луусыг 30 төгрөгөөр тус үнэлж, мал аж ахуйнаас хураах татварыг шин дүрмээр хураах болов. Жилийн дараа уг дүрмд зарим нэмэлт өөрчлөлт оруулжээ. 100-аас дээш хувьтай өрхийг нудраган хэмээн үзэж, ногд ашгийг 100% нэмэгдүүлэн хураах болов. Ийхүү чинээлэг аж ахуйны татварыг нийтэд нэмсний уршгаар 1932 оны 100 манай улсын мал 16.2 сая болж 1930 оныхоос 31.3%-аар хорогдон ард олны амжиргаад оройтож төрийн сан хоосорч эдийн засгийн хямрал гүнзгийрсэн байна. Хөрөнгө мал хураасан чухам учир. (1924-өөс 1929 онд мал сүрэг нийт дүнгээрээ өссөн боловч хөдөөгийн ядуу өрхийн тоо нэмэгдэж байв. Тэдний зарим нь ядуугаас ангижрах гол арга бол хөдөөгийн амжиргаад ороо айл өрх, баян шинэлэг аж ахуйнд зарцлагдах хэмээн үзэж байжээ. Гэвч хүн хүндээ зарцлагдах нь нийгэм журам, ардын ёс зарчимд нийсэхгүй, зохисгүй зүйл хэмээн Коминтерн зөв толгойлуулсан удирдлага үзэж байв. 1928-1929 онд хурласан Монгол Ардын Хувьсгал намын 7 улсын 5 дугаар их хурлын шийдвэрийн дагуу хуучны язгуур угсаат нь ноёд түшимтийн хөрөнгийг хураахаар 1929 оны 9 дугаар сард Монгол Ардын Хувьсгал намын төв хороо бүгд найрамд Монгол Ард улсын банк хурлын тэргүүлэгчид засгийн газрын хамтарсан хурлаар шийдвэрлэж тогтоол гаргажээ. Хөрөнгө хураах төв комиссийг бүгд найрамд Монгол Ард улсын банк хурлын тэргүүлэгчдийн дарга Чавуулсангаар удирдуулж хөрөнгө хураахтаа тухайн өрхийн ам бүлийн тоог харгалзахгүй байхаар шийдвэрлэжээ. Хэрв хөрөнгөө нууж дарах, өрн таран хийхийг оролдвол 10% хөрөнгө үлдээх ба хөрөнгөө хаацайлах, зарж өрхийг завдсан хүнийг инрүүлвэл түүнд урамшил шагнал өгөхөөр тэрхүү тогтоолд заасан байна. Хөрөнгө хураах салбар комиссийг аймаг хошуудад байгуулж тэдгээрийг удирдах байх намын төв хороо засгийн газрын төлөөлөгчдийг орон нутагт илгээжээ. Ингээд нийт дүнгээрээ 1924-өөс 1932 онд 1054 ноёд язгууртан түшмэл, 507 лам, 1561 өрхөөс 10 сая орчим төгрөгийн мал хөрөнгө хураажээ. 1929-өөс 1930 онд хураасан хөрөнгөнөөс 1.7 сая төгрөгийн малын тогшлыг ядуучууд гар хоосон өрх, гачигдал зовлон тохиолдсон зарим хүнд олгосон байна. Зүүнтний үед албадан байгуулсан хамтын аж ахуйн цөөн хэдэн хүмүүст ихээхэн хөрөнгө завшуулж, улсын эдийн засагт үлэмж хонхирол учруулж, олныг бохимдуулж байсан бөгөөд түүнийг шинэ эргэлтийн бодлогоор өөрчилсөн билээ. Тэр үед жас жавын өмчийг шууд хураахгүйгээр улсын ба ядуу аж ахуйны мэдэл шилжүүлэх замаар шашны нөлөөг багасгах буюу устгах оролдлого хийсэн юм. Төр засаг ба жасын мал. Зөвлөлт холбоот улс Коминтерний заавар зөвлгөөгөөр 1930 оноос жасын компани хэмээх ажилд өрнүүлжээ. Хүрээ хийдийн өмч мал сүргийг ядуучууд шин тутам байгуулагдсан хамтралуудад гэрээгээр маллуулахаар шилжүүлж их хэмжээний хөлс албадан төлөвлөх болсон байна. Урд нь жасууд мал адуулагч нартай тохирсныхоо үндсэн дээр хөлс шангаа өгч алдаж осолдсон малаа төлөвлөж байжээ. Харин зүүнтний үед жасын удирдлага ямар ч ирэхгүй болж жасын мал хорогдуулсан хүн төлөх нь бүхэл зэмлэл сонсохгүй дархан эрэхтэй болсон байна.
Ийхүү 1929-оос 1932 оны хооронд үргэлжилсэн зүүнтний бодлогын уршгаар жасын мал эрс хорогдсон юм. 1933 оны тоолгоор 39222 толгой мал хүрээ хэдийн мэдээд байсан бол жил дараалан хорогдсоор 1934 оны 100 Улаанбаатарт мөргөлийн ганц сүм нээгдэж 1946 оноос эхлэн цөөн тооны малтай болсон ажээ. Харин 1955 оноос хойш тус сүм өөрийн мэдлийн малгүй болсон юм. Нэвтрүүлгийн хамтрагч мөн сүдэр хэвлэлийн газар. Шин эргэлтийн бодлого. (1932 оны 7 дугаар сараас 1941 он хүртэлх хугацаанд төр засгаас эдийн засгийн салбарт авч хэрэгжүүлсэн цогц бодлогыг шин эргэлтийн бодлого гэж нэрлэдэг. Энэ хугацаанд өргөн олны урам зориг сэргэж, төр засгийн нэр хүнд дээшилж, улс орны эдийн засагт нэлээд ахис гарсан билээ. Шин эргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх явцад улс орны эдийн засагт үйлчилж байсан хууль эрхийн олон баримт бичгийг хянан өөрчилсөн байна. Шин эргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх болсны учир. (1932 оны 4-р сараас эхлэн Монголын хэд хэдэн аймгийн ард олон төр засгийн бодлогыг эсэргүүцсэн зэвсэгт бослог гаргасан бөгөөд энэ нь улс орныг бүхэлд нь хамарч болзошгүй нөхцөл байдалд хүрчээ. Иймээс мөн оны 5-р сард уг бослогыг цэрэг зэвсгийн хүчээр даржээ. Бослого үргэлжлэх хугацаанд улс хоршоолол, хувийн өмчийн салбарт үлэмж хэмжээний хохирол учирсан юм. Иймд шин эргэлтийн бодлогоор ардын аж ахуйн нийтээр дэмжих, ялангуяа урдын адил шинэлэх хэсгийнхний үйл ажиллагааг олон зүйлээр хавчин хязгаарлах бус улсын хууль дүрмийн дагуу аль болохоор хөхүүлэн дэмжихэд чиглэж байлаа. 1932 оноос хойш ардын аж ахуйд ногдуулан хурааж байсан албан татвар нь ядуу дунд аж ахуйн малаа өсгөх сонирхлыг дээшлүүлэх, ардын цэргийн албан хаагчдын ар гэрийнхнийг эдийн засгийн хувьд тэтгэн дэмжих, ялангуяа малын хашаас сарвч худаг ус гаргах, өв садлан бэлтгэх, малын үйлдвэр ухсааг сайжруулахад чухал хувь нэмэр болж байлаа. Шин эргэлтийн бодлогын жил буюу зөвхөн 1934 онд манай улсын мал сүрэг 22.5 сая болж 1932 оныхоос 28% өссөн юм. 1941 оны 6 дугаар сарын сүүлчээс эхлэж мал аж ахуйн талаар төр засгаас баримтлан хэрэгжүүлж байсан бодлого эрс өөрчлөгдөн малын тоо толгой өсгөхийг анхаарч байсан боловч малын ноос түүхэн эдийг аль болохоор бүрэн дүүрэн ашиглахад гол бодлогоо чиглүүлэх болсон байна. Дараагийн дугаарт мал бэлтгэлийн бодлогын тухай өгүүлэх болно.